Man. Намаа Кан Тэнгэр гэдэг. Тэгээд хөлмөгийн тамирчин бас дуу уран бүтээл хийдэг. Артист нэм бол Moses гэдгээ. Тэгээд одоогор бол Улаанбаатарын Mazala Not Club-д тоглож байгаа. Тэгээд сонирхлороо ер нь дуу игэл хийж байна. Зогт маргу, ног маргу, ялмар байвал хурдангу, ямар байна бүх асуудалтай ганур. Багасаал угсаа тэгэл дуунд дуртайсан, хөлмөг дуртайсан, багасаа ер нь хөлмөгийн тамирчин болохыг мөрөддөг байсан, дуу хийж үзхийг бас мөрөддөг байсан. Бусад хүүхдүүд ингээл хөлмөгийн тамирчин болж байхдаа ингээл бага насны тэмцээнүүд ороод явдаг шүү дээ. 10, 12, 15 насны ч юм уу, 17 ч юм уу. Би болохоор ерөөсөө тгийж яваагүй. Гадуурлал тоглоод явж байдаг шүү дээ. Тэгээ айгүй хоббитэй. Тэгээл өдөржин барыг тоглолчихно. Яг ингээл гудамжинд битүүн үдсээрээ гал, тэгээл өөрөөчсөн бас сайжраал. Тэгэл өөрхий бор зэрхэрээ тэгэл 16-7 хүртлэх тэгэл клуб мөлөвд байхгүй тэмцээн уралдаанд ч ордог байсан. Яг нэг 14 мөрөвдөгөөс хойшоо нэг жоохон нэлээд сайжраад эхэлсэн байхгүй би. Тэгээд тэрэн дээрээ бас дээр нэмээд бас өөрөө яг ингээд интернетээр бичлэг хараа тэ бэлтгэл мэлтгэлээ. Одоо худлаа өнөө хувийнхаа бэлтгэлээ тэр чинь хийгээд нь шүү дээ. Тэгэл бас гэртээ үсэрч хараагаа сонёж манад гэх юм уу. Ерөнхийдөө бол айл болох өөрийгөө сайжруулах хэрэгтэй. Тэгээд 2016 онд бол жинхэнэ бурхны ивэлэр бол дүүрэн жил байсан гэж хэлж болно. Дээдлийн сонгон шалгаруулт болчихсон байхгүй юу? FC Улаанбаатар гэдэг клуб ээ. Зориг гаргаад шалгаруултанд ороод тэгээд FC Улаанбаатар багт анх орж исэн да. За хаалганд чөтгөө. Жинтэг шинэ голыг хийлээ да. Хан дэнгэрөө. Өөрөөр үнэхээр нэг ганган гол орлоо. Тэгээ тэр жилдээ бас Европын хөлбөмбөгийн Академи руу явах, Унгарын Академи руу шалгаруулт болсон. Унгарынс руу Пушкаш Академи гээд хөлбөмбөгийн Академид шалгаруултанд тэнцээд тэгээ тэндээс суралцахаар болсон. Бүх асуудалтай нүүр тулгар тэгээ дараа нь хөрхийг хүснэ. Ерөнхийдөө бүх зүйл цоошно. Яг энэ Монголын хөлбөмбөгөөсөө бол тэнд бол хамаагүй ондоо төгсөнд бэлтгэл хийж сайн хүмүүсийг илүү харж исэн. Бас өөрөө дагаа сайжирсан. Тэгээ тэнд бол шал ондоо төгсөндөлтөө бүх юм. За тэгээ тэндээ нэг жилийн хугацаатаа суралцаад Монголд ирсэн. Хан дэгр үг минь авдэрсэн. Хан дэгр цогсоо. Хан тэнгэр. Хан тэнгэр дараа цогсоо. Онд моно гэд манай нэг найз үлдэн тэрнтэйгээ ярилцсажгаад анх ингээд бичлэг их санаа төрсөн. Тэгээд тэр үед бол Монголд ерөөсөө прэнк бичлэг бол байгаагүй. Тэгээд би 17 онд анх Монголд прэнк бичлэг хийжсэн. Тэгээд тэр нь бол ингээд монотойр уулзжгаад ярилцаад айгүй хурдан хугацаанд болсон л тоо. Шууд за хийх үү хийгээл. Тэгээд нэг өдөртөө шууд бичлэгээ аваад оройно эдитлэл шууд цатцсан бохоггүй. Тэгэл унтаал өгсөн чинь мана нөгөө моно гэд найз надлуу залгаад шүн өө нөгөө бичлэг чинь бүүм гээл тэгдэг бохоггүй. Тэгэл ороод харсан чинь бүр айгүй олон хүн утцсан байсан. Айгүй олон хандлт аваад тэгээд ерөнхийдөө бол тэр үед бол Монголд бол тэгж өчнөө сая үзэлт авсан Facebook дээр бол бичлэг бол ер нь байгаагүй бах. Гэхдээ дийлэнх хүмүүс нь бол ойлгоогүй. Яагаад тэгэхээр
яг жинхнээсээ юм шиг хүлээж авах гэсэн хэрэг тэр бичлэгийг. Гэхдээ ойлгож ирсэн хүмүүс л байгаа. Олон хүмүүс холбогдсон. Тэгээд Monster-аас над руу холбогдоод One Day Boat-а хүртэл бас клип хийжсэн. $100 хийсэн version # би хөдөл мөрлөж болсон болохоор миний мөнгөд биш хаслаа. Эхний жил минь халаалт байлаа харин одоо round 1. Hola nigga. За тэгээд бичлэг хийж явжгаад ерөнхийдөө бол тэгээд за ер нь дуу хийж үзье. Угаасаа дуундаа сонирхолтой юм чинь гээд тэгээд анх болохоор дахиад энэ моно гэж найзтайгаа ярьж байгаа. Билгүн гэдэг одоо энэ бит хийдэг манай продюсер Poison. Тэгэл бит хийд уулзж байгаа л ерөнхийдөө бол яг л дуу их санаа бол тэндээс л төрсэн. Тэр үед бол манай моно гэдэг найз студид ажилладаг гэсэн хэрэггүй. Тэгээд тэр нь бас илүү их давуу тал болоод сул студийнхаа сул цагаар ч юм уу тий чөлөөтэй цагаар нь очиж дуу бичдэг байсан. Тэгээ дуу бас хідэн дуунуудаа бас клипчүүлж эхэлсэн. Ерөнхийдөө бол дуу хийж эхэлсэн нь бол 2019 оноос хойшоо яг дуу хийж эхэлсэн. Гэтэ яг яг ингээд олон дуунууд хийжсэн ч гэсэн цацсан дуунууд нь бол ерөнхийдөө бол цөөхөн байсан. Бас клиптэй дуунууд нь цөөхөн байсан. Юртын цоромч гэдгийг хэн ч хэлэх юм бид нар уугаа дуугаа хэзэж ухаан орохгүй дуугаа суугаа дуугаа ихдээ би битээ сонсдог. Миний хувьд болохоор яг vibe олчвал цаашаа яг амархан юм шиг санагддаг. Яг ихний мөр бол айгүй чухал байдаг. Тэгээд дууныхаа ихний мөрөө олох гэж ерөнхийдөө уддаг. Харин ихнийхээ мөрийг олчих юм бол цаашаа яг ингэ урсан авчдаг байхгүй. Хурдан гарсан дууч байна. Яг студид дээр бичсэн дууч байна. Яг ингээд толгоо гашлаад болж өгөхгүй байгаа дуунууд ч байдаг. Продюсертэй яг өөрийнхөө тэр бит хийсэн продюсертэй ажиллах давуу талууд гэж бол угаасаа байгаа. А одоо жишээ нь зарим хүмүүс бол битээ өөр газраас ч юм уу те авчдаг. Тэгээд бит нь өөр нэг утга санаа илэрхийлэх гэдэг. А дууч нь рэпер нь болохоор өөр нэг утга санаа илэрхийлэх гэдэг. Тийм байвал бас болохгүй. А яг продюсертэйгээ ингээд ажиллаад тэрнийхээ яг хүсэж байгаа филингийг нь гаргаад би ч гэсэн өөрөө яг тэрэн дээр ингээд өсөж байгаа өөрийнхөө юмыг гаргаад тгийж ажиллаж байгаа болохоор илүү давуу тал болдог. Тэгэхгүй хоёр өөр бит мейкерийн санаа оноо нь өөр байгаад идэг. Нөгөө дуу нь бол өөр байгаад идэг. Тийм байвал бас хэцүү байх гэж бодож байна. Одоо сүүлийн үед бол би афробит чиглэлээр бас хэд хэдэн дуу хийж байгаа. Бас гарсан дуунууд бас байгаа. Яагаад афробит дуу надад таалагдсан бэ гэвэл би чинь 2 жилийн өмнө Африкт өөрөө явж исэн. Тэгээд тэнд очиход ингээд бензин колонк дээр ингээд бензин аваад ичсэн хэвгүй. Тэгсэн чинь яг нэг дуу ингээд бүр амар ингээд гоё цохилттой химнэлттэй. Тэгээд амар гоё чанга сонсогдоод тэг ингээд уур амьсгалыг харсан чинь ингээд ерөнхийдөө яг тэр үеийнхэн уур амьсгал хүмүүстэй нийцээд яг гоё хүмүүс ямар аз жаргалтай байгаа нь тий байга амьдралтай гоё сэтгэл хангалуун байгаа нь яг ингээд тэр хөгжимтэйгөө нийцээд гоё цохилттой афро хөгжимтэй би яг тгийж танилцж исэн. Тэр дуу нь болохоор CK-ийн Emiliana гэдэг үсэн. Тэгэл би тэрийг хайж олж байгаа л яг сонсоод афро хөгжимтэй бол яг ингээд бүр илүү дуртай болсон. Тэрнээс өмнө бол яг афро хөгжимнүүд бас энэ тэнд бас явж байгаа нь сонсдгэл байсан л та бас африк найзуудтай. Тэгээд афро дуу хийж эхэлсэн. Нажерийн артист нэг хэд хэдэн дуу хийсэн. Тэгээд бас өөрө ганцаараа хэд хэдэн дуу хийсэн. Тэгэл дандаа Poison-ы битэн дээр хөгжмөн дээр нь ер нь афро битүүнүүдэ хийж байгаа гэж хэлж байна дөө. Монголд бол хипхоп ер нь дуу хөгжим бол сүүлийн үед айгүй хурдцтай хөгжиж байгаа гэж бодож байгаа. Яа тэгэхээр бүхэл юм чанарын ер нь өндөр түвшинд байгаа. Өмнө нь бол тэгэл хипхоп гэхэлэр нэг YouTube-с бит ухж байгаа л тэрэн дээр нэг альтмалтуу хичээл явдаг гэсэн бол одоо бол баг тэгэл томчууд бол бүгд өөрсдөнгөө гэсэн продюсертэй болж юм. Бичлэгийн мьюзик видеог айгүй чанарын өндөр түвшинд айгүй том том багууд ажиллаж юм.
Тэгээл маркетинг, промоудер айгүй сайн ажиллаж байгаа хүмүүс нь тий. Тэгээд бүгд ер нь айгүй хурдцтай хөгжиж чинь л гэж бодож байгаа. Ер нь бол дэлхийн түвшин энтер гэж бол ярихгүй. Гэхдээ бол маш чанартай сайн уран бүтээлүүд бол ер нь гарч байна. Тэгээд сая сүүлд болохоор Starlight гэдэг дууныхаа клипийг дуусгаад цацсан. Клип нь болохоор манай нэг ахын үнсгээд нэг production-ы хийсэн. Хөгжим нь бол угаасаа Poison-ых. Тэгээд одоо цаашдаа өмнө нь дарцсан байсан дуунуудаас сонгоод чанартайнуудын клипчүүлээд явъя гэж бодож байгаа. Бас тэрний хажуугаар шин шин дуунуудаа хийгээд тэрэн дээрээ бас клип хийгээд явъя гэж бодлоо. Тэгвэл толов чиний цан ашиг толж барахгүй дэлхийн бүх хүнтэй уулзсан цан шиг нүдтэй тарахгүй би болохоор би чамайг дуудъя өөрийнхөө их хэргийж тийм болохоор би чамайг дуудъя өөрийнхөө их нэргийж юу хүсч байна да бүх зүйл байна ахын байр машин бүгд тэр байна ганц л зүйл дот одоо болтол лологүй гэж чамаас хайр бүхний чам нь зөөрөлий он цан унаса зөөлөслий тогтургүй харилт тогтохгүй бол чамгүй ямар ч тогтохгүй бүхнийг марта шинээр ихлий аль эсвэл зүгээр дэглий хайруултаа хийцээ хэлхийн тэгэхээр одоо чи шид бит миний цагийг үрээд бай хайруултаа яг одоо хэл чи надаа үнэхээр хайртай байсан юм уу ла на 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 чиний хэлдэг үгс чинь гаш өнгөн байсан юм уу Тэгээд яг хөлн бөхчин болоход нөлөөлсөн зүйл гэх юм бол багаасаа тэр үзэж харж ирсэн тэр гой гой тоглогчид бидний тэр бичлэгүүд тэгээд өөрөө багтаа гудам тоглоддог гэсэн тэр мэдрэмжүүд л над нөлөөлсөн баг. Яг тэр одоо хүн хуураад ч юм уу гол оруулж яхад ч юм уу тэр авдаг гой мэдрэмжүүд. Тэгээд багийн спорт болохоор энэ чинь айгүй гой найзуудтай найз нөхөд олонтой болно. Тэгээд багаасаа биднэртэйгээ нийлээд нэг баг болж тоглоно. Том болоод чсэн нэг багт орлоо гэхэд тэгэл багийн спорт ч гоё шүү дээ. Уур амьсгал ямар гоё лээ. Тэгээд хожих үед өөр мэдрэмж авна, хожигдох үед өөр мэдрэмж авна. Тэгэл эргээд харахад бол ер нь дандаа л ер нь гоё дурсамжууд л бүтээгдсэн байдаг. Тэгээд ер нь бол спорт ч тэгэл өөрөө том хүмүүжил болохлээр би ер нь их тэгэл баярлж явд чи гэх хөл мөч юм болсон да. Тэгээ манай энэ Монголын хөлбөмбөгийн нөхцөл байдал нь бол угаасаа тэгээд нэх сайн хөгжөөгүй багийн спорт нэх сайн хөгжөөгүй болохоор ерөнхийдөө яг 100 хөлбөмбөгөөр амьдрэх ихлээр бас хэцүү. Тэгээд ер нь дийлэнх тамирчид бол тэгээд яг сарын нэг тодорхой хэмжээний цалинтай. Тэр нь бол тэгээд угаасаа яг ар гэрээ авч явах ч юм уу тий. Яг залуу хүмүүстэд бол яг боломжийн заримд нь хүрдэг гэж магадгүй. Ер нь бол тэгээд гэр бүлтэй болчихвол бол яагаад ч үгүй. Тэгээд давхар ажил хийх нь хийн, өөр юм хийх нь хийн. Яг хав 100 өгүүл мөхтөө зүр сэтгэлээ бас зориулаад явж байгаа хүмүүс байгаа. Тэгээд лигийн хугацаанд бол ер нь айгүй шахаа өртөл өгдөг шүү дээ. 7 хоногийн заримдаа 2 тоглоно. Тэнгуутлаа одоо дуугаын, клипэйн одоо янз бүрийн. Тэгээд тажиугаар нь бас нэг ажил хийж байгаа бизнес ч юм уу тий. Тэгээд яалтчгүй хөлбөмбөг энэ урлагтай бас дуртай болохлээр тэгээд юмнуудаа аль болох амжуулахыг хичээгээл тал талаар нь тэгээд хичээгээл байж энэ. Ер нь бол айгүй завгүй л шахуу байртай. Тэгээд ер нь одоо үеийн залуучууд тэгэл ууг нь гоё авьяастай, чадвартай, өөрсдөө гоё потенциалтай мөртлөө тэр потенциалтай хүрэхгүй одоо жишээ нь ажилд дарагддаг ч юм уу. Одоо гэр бүлийн асуудлуудаас болоод ч юм уу. Одоо юу гэдэг нь те? Том болоод одоо эхнэр хүүхдтэй болоод тэрнээсээ болоод завгүй болоод потенциалтай хөрөхгүй ч гэдэм юм уу. Уг нь авьяас нь байгаад идэг. Тэгээ тэрийг ашиглаж чадах залуучуудын юмнуус их харамсдаг шүү дээ. Тархи хугаалгаад идэх хүмүүс би айгүй дурггүй. Нэг тэнэг инфлюенсер нь одоо нэг юм ярьчингууд өин нэрээ олны танил юм чинь тэгж бодож байгаа бол энэний зөв. Энд тэгдэн шүү дээ, энэ ингэдэн шүү дээ гэж өөрөө тарихгүй юм шиг шүлтүргүй ханддаг хүмүүст би ер нь их дурггүй. Ер нь бол дийлэнх хүмүүс нь бол тийм л байгаа шүү дээ.
өөрсдөө гэсэн үзэл санаагүй, үзэл бодолгүй. Тэгэл өөрт нь таалагдчихсан ч гэсэн а хэрвээ дийлэнх хүмүүс таалагдахгүй байна гэх юм бол тэр хүн өөрөө таалагдахгүй болт гэж юм уу. Тим хүмүүс тэр нь бол айгүй олон байгаа.